сайн байцгаана үзэгчдээ та бүхнийхээ орой амгалан айлтгий. Цаг үеэс бодлоо шууд нэвтрүүлгийн хайлж дугаарыг эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочны хамт байгаль орчин аялал жуулчлалын сайд Батэрдний өрсөн танд орой мэнд төргий. Орой мэнд төргий. За баярлалаа. Бидний урилгаас үлэн авч ирж цаг үеийн асуудлаараас олон нийтэд тойлоо мэдээлэл өгнө. За цаг үеийн гэдэг нь илүү одоо мэдээж байгаль орчин аялал жуулчлалын яам өөрөө энэ чиглэлийнхаа үйл ажиллагааны өрөөнд бол маш олон сэдвүүд хоёлаа ярих хэрэгтэй болно. А гэхдээ өнөөдөр бол бас цаг үеийтэйгээ уялдуулаад илүү одоо байгалийн баялагын асуудал, тэр дундаа энэ хошмөрсний асуудал, самрын асуудлыг нэлээд одоо өргөн үрэнд мэдээлэл өгье гэж бодож байна. Тэгэхээр манай улсын байгалийн ойн талбай нь 525%-ийг мөн ойн нөөцийн 8.9%-ийг бол хош эзэлдэм байлээ. Тэгэхээр би энэ тоог хараад юу гэж бодож ирсэн гэхээр энэ одоо ер нь нийт ойн одоо энэ тэнцвэртэй байдал нь хэвийн хэмжээнд байна гэсэн тоо хэмжээ юм болов уу? Эсвэл тэнцвэр алд тад хүргэсэн тоо хэмжээ юу гэдгийг бас хамгийн дөрөвд асууя гэж бодсон. Тэгэхээр энэ дээр хариултаа тий. Мэдээж их байх тусмал сайн. Угнал. Угнал тий. 2010 онд Монгол Улсын ойн сам маань ой маань одоо нийт газар нутгийн 8.5% эзэлж ирсэн гэж тоо байдаг тий. Гэтэл 2022 он буюу одоо ингээд 2021 оны тоогоор бол 10 орчим жилийн хугацаанд 7.9% хүртэл буурсан байх жишээтэй байна. Энэ өөрөө юу гэсэн үг вэ гэхээр бид нар байгалийн баялагийг зүү зөксгүүгээр хайр хамгүйгээр өөрөөр хэлбэл өөрсдөөхөө ирээдүг сүлгэж яана л гэсэн үг. Тэгэхээр их байх тусмал сайн. Аа тэр бомод үндэсний хөдөлгөөний хүрээнд ялангуяа Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр бомод үндэсний хөдөлгөө маань нөгөө дэлхий дахина яригдчихж байгаа. Дэлхийн дулаарл, уур амьсгалын өөрчлөлт, цөлчлөлтийн эсрэг ерөөсөө гол концепц болж байгаа. Олон улсын байгууллага, дэлхийн олон улсын хүлэн зөвшөөрөд байгаа орон даяар хэрэгжүүлж байгаа бүс нутгийн хэмжээний том хөтөлбөр шүү дээ. Тэгэхээр энэ дэр бол бид нар одоо аль болох цаашдаа хөгжүүлж модон маш сайн тарих үүрэгтэл гэсэн үг. Аа. Тэгэхээр бол тэнцвэр алдагдсан ч гэх тэцүү бас заашгүй нэмэгдүүлэхгүй бол энэ бол одоо аюултай хэмжээнд орцоо гэж үзэж байна. Тэгэхээр бол нийт сая таа тоог нь хэлчихлээ. Нийт хуш модны маань өөрөө 70% доройдолд орсон. Аа. Одоо байгаа байгаа энэ эзэлж байгаа хувь хэмжээний чи өөрийнх нь а яагаад тэгэхээр нөгөө нэг самбартаа холбоотой асуудлаас үүдэлтэйгээр 70% дөрөл. Манай монголчуудын хувьд бол одоо нэгэсэндээ мэдээж одоо тодорхой хэмжээний эдийн засгийн хэрэгэлтэнд орох те мөнгө олох альчааны систем байхыг бол хүлэн зөвшөөрнө. А гэхдээ цаг нь болоогүй байхад нөгөө мундаж тухайн модыг гимтээдэг. Үнээс улбаатай мод маань өөрөө гимтэлд ордог. А үнээс улбаатай нөгөө модны дөрөлтөл өгдөгч. Одоо манайхан ярьдаг шүү дээ их хурцсан жил бага хурцсан жил гэдэг. Аа гадны эрдэмтэд юу гэж ярьдаг вэ гэхээр наа чи их хурцсан жил бага хурцсан жил гэдэг ойлголт байхгүй. Аа тухайн мод маань нэгэнд байгаль болвол үр жимсээ одоо жил бүр өгчлөө. Жил бүр өгчлөх хэвээр. Аа тэрний төлөө шим шүүсэн дэше явжлах хэвээр байхгүй. Аа гэтэл нөгөө мундсан гэдэг юм уу тухайн мод өөрөө гинснээс урттаагаар үр жимсээ авж байгаа. Өөрийнхөө одоо энерги гэдэг юм уу те нөгөө шархаа нөхөх хэлбэр лөө зарцуулж байгаа гэсэн. Уулын мод тухайн жимс рүүгээ хөвж явах хэвээр байтал өөрийнхөө өрөө өрөөгөө одоо батлааны систем нь ажиллаад мод өрөө өрөөгөө хөвжүүлэх систем чинь ажиллаад нөгөө ургац чинь гарч ирэхгүй байна гэсэн үг байхгүй юу? Одоо хэлбэр ингээд ярих юм бол тийм. Зөв зөв. Тэгэхээр ойн дагалт баялагийг хамгаалах зохистой ашиглах журмыг шинжилсэн байлээ 22 оны 8 сард байсан баха. Тэгэхээр энэ шинжилт яг ямар шинжилт, ямар зохицуулалт орж өгсөн бэ гэдэг мэдээллийг бас үзэгчтэй ойлгоо гэх юм. Яг хуш модны хувьд бол бид нар ялангуяа энэ ойн нөөцтэй холбоотой, за ялангуяа одоо нөгөө байгалийн баялагтай холбоотой тухайн нөөцийг 4 жил тутам бид нар зайлшгүй судалгааг нь хийж шинжилж нөөцийн дээд хэмжээг тогтоох. Ийнийг залтыг бид нар олж өгсөн. А нөгөөх нь жишээлбэл ахын болон үйлдвэрлэлийн зорилтоор бид нар тухайн самар маань явж байгаа тийм. Энийн дээд хэмжээг тогтоож өгч байгаа гэсэн. А үйлдвэрлэлийн аргаар үйлдвэрлэлийн зорилтоор тээвэрлж байгаа самарны одоо үйлсрүү юу одоо тээврийн гэрчлэгээс давхуулаад бид нар зайлшгүй одоо тухайн автомашинд авч явж байгаа гэдэг ч юм. А нөгөө талдаа бидний хувьд бол одоо хуш модны түүх хугацаа одоо самарны түүх хугацаа гэж байна тийм бид нар бөмсгсөн. За энэ жилийн хувьд шилхэм бол 9 сарын 20-ноос 2 сарын 11 өдөр хүртэл болгоч. А хуучин ямар байсан бэ гэхээр 3 сарын 15 өдөр хүртэл байдаг гэсэн. Энэ нь өөрөө нөгөө ой хоёрын төмөр за эргээд нөгөө модоо үргэлжлүүлж
гимтэйх гэдэг ч юм те маш олон асуудлуудыг дагуулдаг байсан. Тэгэхээр энэ дээр бол бид нар тодорхой судалгаа шинжилгээний ажлуудыг хийгээд хуцааг нь бол бид нар бас богиносгож өгсөн баг. Зөв зөв. Аа нөөс тогтоох ажил ер нь далангуй энэ одоо юу гэдэг айн энэ салбарт бол маш чухал те ямар төрлийн мод ургамал хийч нэ ямар байгаа яа тасжилт нь ямар юм те гэдэг ч юм хорхоо шавьжин тедэн хувь нь идэгдчихэд байгаа юм гээд. Тэгэхээр ер нь бол та бүхэн өнөөдөр ярьж байгаа яг хуш модны өөрийнх нь энэ нөөцийг тэр бас үржимснийх нь нөөцийг тогтоох ажлыг ер нь ямар журмаар яаж хийдгийг тухай тухайн жилд бол мэдээж ийм хэмжээний одоо жимс юмыг авах нэ. Одоо эргээгээд одоо юу гэдэг юм модны чанарыг сайжруулахад ийм ажлыг хийх нэ гэд ингээд хийдэг баг. Тэгэхээр энэний ач холбогдол дээр та бас ямар бодолтой байдгүй. Цэгэр цэгэр гаргүй юу дэлхий дээр ганцхан хүндрэлтэй амьдэрдэггүй. Амьтан бас амьдэрч байгаа. За тэр самрыг иддэг амьтан гэж бас бий. Байгальд өөрөө үлдэх ёстой хэсэг гэж бий. Тэгэхээр бид нар бол ялангуяа энэ үйлдвэрлэлийн зорилтоор явж байгаа бол бид нар 40% илүү гарахгүй л байх хэрэгтэй. 40, 60% байгальд үлдэх ёстой гэсэн үг. Өнөөдөр хит их тухайн одоо үйлдвэрлэлийн зорилтоор нэрхийг олгосноос улбаатаагаар хуш мод маань өөрөө дөрөд хэлбэр энэ дэр агуулгачих. Энэ дэр агуулгачих. Тэгэхээр бидний хувьд бол одоо юу гэдэг тухайн модоо харилж чиж үржимсэл авах хэрэгтэй шүү дээ. Хизээ нэгэн цагт өнөөдөр шиг бид нэгээ дайраад ах юм бол хизээ нэгэн цагт Монгол улс самраа импортоор авдаг болно л гэсэн үг. Тухайн самартай одоо иддэг үед юм уу те иж болгодог тижэл болгодог үед юм уу тэр амтнд өрөө үгүрч байхгүй болно л гэсэн үг байхгүй. Энийгээ дагаад нөгөө экологийн тэнцвэр чинь алдагдана. Тэгэхээр бид нар өнөөдөр байгаа дээр нь яаж модоо харилж хамгаалах хэрэгтэй вэ? Бид нар тийм санаачлал хүртэл гарч ирсэн шүү дээ. Та хуш модоо тарих. Тэгээд самрахаас зөвшөөрлийг авах. Энийг хүртэл ярьж ирсэн. Судалгааны хувьд бол тухайн сумын одоо ангиас ахуулаад ерөнхий өөрсдийнхөө газар орон нутгад бол нөөцийн судалгаагаа хийгээд за энэ жил манайх онц сайн ургацтай жил болох нэ. Ийм хэмжээнд байна гэдэг тоогоо байгуулж ажиллаж байгаа юм баярлдаг. За үүнийхэн дагуу бид тээр хувилаад энэ жил бид нар хаана зөвшөөрөл олох вэ гэдгээ тогтоож өгчих. Мэдээж одоо жишээний үүдийн огт урахгүй газар гэж бас хэцүү шүү дээ. Тэгэхээр бид нар нөгөө онц сайн ургасан сайн ургацтай газруудаа тогтоож өгөөд тухайн газруудаас хэмжээг зааж өгөөд хэрэг нь алгадаг гэсэн үг. Тэгэхээр та сая хэллээ яг 9 сарын 10-ны дотор энэ юмнуудаа гаргадаг байна шүү дээ шийдвэрүүдээ тийм ээ. Тэгэхээр өнөөдрийн байдлаар яг аль аймаг орон нутг бүс нутгуудад одоо ургац сайн байгаа үгүй олон нийтэд мэдээлэх боломжтой юу? Яг одоо аймагуудаар хэлээд ч юм уу тийм ээ сайн ургацтай нуур. Улсын хэмжээнд 2022-оос 2023 онд хуш модны самрын онц сайн ургацтай Архангай аймгийн Цинкэр, Булган, Жаргаланд, Их Тамир, Тариат, Булган аймгийн Сэлэнг, Тишиг, Өрхангай аймгийн Баталцээ, Сэлэнг аймгийн Хүдэр, Ерөө Мандал, Баруун Бүрэн, Төв аймгийн Батсанбөр, Эрдэнэ, Мөнгөн Морд, Хинтэн аймгийн Өмнө Дэлгэр, Батчирэд, Хөсгөл аймгийн Жаргаланд, Галт, Цагаан Уур, Чанман Өндөр, Эрдэнэ Булган, Тариалин гэдэг ийм 7 аймгийн 24 суманд үйлдвэрлэлийн зорилтоор дунд ургацтай байгаа Архангай аймгийн төвшүүлч чулууд гэж юм ингээд нийтдээ 6 аймгийн 13 суман дээр 10 тусгай хамгаалалттай газруудын хэмжээнд бол ахуйн зорилтоор бэлтгүүлэх юм шийдвэрийн төслийг одоо ингээд байгуулж ажилжуулах юм дээр боловсруулаа явчих. Тэгэхээр би ингээд нэг олон нийтэд бас ингээд нэг талаараа бол ил тод ингээд мэдээлчих нь бас зөв юм байна. Одоо хаа хамаагүй хаан самар байгаа бол гээд ингээд нөгөө яваад байхгүй яг ингээд сайн ургацтай байгаа газар нь хаана байгаа, дунд ургацтай иргэд одоо очоод бас ахуй эрсдлийнхаа авч болох газар нь хаана байгаа гэдгийг мэдээлэх нь чухал юм байна. За би энэний хажуугаар яаж авах ёстой вэ? Та сая хэлсэн 9 сарын 20-оос 2 сарын 1 хүртэл л үү, тийм ээ? Тэгэхээр энэ хугацаанд иргэд бол ямар хэмжээгээр яаж авах ёстой вэ? Төрөний одоо орсон журамд орсон тодорхой заалтууд дээр тас иргэдэд яг тодорхой мэдээллүүдийг өгөөч. Тэр сайн ургацтай байгааг үйлдвэрлэлийн журмаар авах аж ахуй нэгж нь одоо нэг гэсэн тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгжүүд байх юм уу? Иргэд одоо хаанаас хин нэгнээс бас зөвшөөрөл авах ёстой байх уу? Яг нь ер нь бол иргэдийн маань хувьд бол бас тодорхой хэмжээнд энийг модчин сүйдэж байна. 20ч гэдэг асуудлуудыг бас тодорхой хэмжээнд өндөж байгаа. 20 бол маш амархан. Маш амархан. Сайд нэг тушаал гаргаад 3 жилийн хугацаатай 20 суугаа гэл гарсварчна. За энэний үр дагавар юу байх вэ гэдэг бид бодох хэрэгтэй. За мэдээж мод сэргэн, нөхөн сэргэлт авна. За тодорхой хэмжээнд одоо нөгөө хулгаагаар
самар төгчд маань бас л гарал гарна. А гэхдээ зөвшөөрөл өгсөн хэмжээнээс их хэмжээний самруулах хэрэггүй. Нэгтэлтэй. А муу даавар байгаа. Муу даавар нь юу байгаа вэ гэхээр эдийн засгийн хэрэгэлт бий болохгүй. За одоо нөгөө намартаа тухайн сумдад тодорхой олгууд орчдөг. За жишээлбэл сүүлийн 7 жилийн хугацаанд 30 орчим тэрбум төгрөгийн аймгийн одоо юу орон нутгийн төсөвлөлт орсон нь тийм сумдууд руу орсон байл та. Зөв зөв. За экспорт гэхэд жишээлбэл 111 тэрбум төгрөг байж байгаа жишээтэй байна. Тэгэхээр бид нэр энэ эдийн засгийн хэрэгэлтийг бол нөгөө талд алтан л гэсэн. А тэгэхээр төрийн байгууллага юу их хэвээр байгаа гэдэг асуудал гарч байгаа. Би сайнсэн шүү. Оргилох маш амархан. Оргилох маш амархан. А төрийн байгууллагын үүрэг бол хяналтаа тавих хэрэгтэй. Хяналтаа тавина. Хамгаална. А бидний хувьд бол энэ жил ямар бодлого болж байгаа гэхээр бид нар эдийн засгийг дэмжих хэвээр, иргэдэд дэмжих хэвээр. А тэр утгаараа сая бид бол жишээлбэл ингээд та хэллээ шүү. Сундуудаар нь хэлчих болж байгаа юм уу гэдэг. Бид нар сундуудаар нь ингээд зарлчих чинь. Энийг бид нар аль бисаар зарлана. А самар авах гэж бол ишгүй очи. А гэхдээ энд бол хатуу хяналт явагдана. Хяналт явагдана. А энэ өөрөө эргээд жишээлэх юм бол газар болгонд хүн очиж самар төгөх гэж байгаа шаардлага болчих. Тийшээ та очисон ч гэсэн самар байхгүй. Тэ? А их хурцтай буюу ишгүй очисон нь илүү дээр. А гэхдээ та хяналттай. Хяналт нь юу явах хэвээр гэхээр хамгаалалтын журмууд хэрэгжнэ л гэсэн үг. Та модыг мунтахгүй, тэ? Тухайн модыг эмтээхгүй, а ямар авах арга технологи вэ? Технологи хэлбэр дээр болох. Юу нь бол нэг харамсалтай юм байдаг шүү дээ. Аа, самарнд явсан иргэдийн 80 гаруй хувь нь бол газар дээр нь сурдаг. Аа, аюул ямар аюултай? Маш аюултай. Аа, хөнгөн бэртүүл тэрийг бараг аз гэж тооцож байна. Хүнд бэртэл нь маш өндөр, нас баралт нь бүр өндөр. Нас баралт нь бүр өндөр гэхгүй. Тэгэхээр бид нэгдүгээрт аюулгүй байдал юм. Тухайн үе хүн өөрийнхөө амь насыг золион байж модонд явах шаардлагатай гэдэг бодох хэрэгтэй гэсэн. А хоёрдугаар та түр асуусан үйлдвэрлэлийн зорилтоор бол манай байгууллагач ажилчлалын хамаас код тогтоход жишээлбэл энэ жил бид нэр 10,000 тонныг зөвшөөрч байна гэдэг зөвшөөрөл авах гэсэн үг. За 2021 оны хувьд бол үйлдвэрлэлийн зорилтоор 80,000 тонн л байсан юм. Хэдэн аж ахуйныг ч гэсэн үг. За 40 орчим аж ахуйныг тооцсон. Одоо энэ жил бид нэр жишээлбэл сайн ингээд тооцоолоод гаргаж штэ. Энэ тооцоолоодхоо дагуу хичнээн хэмжээний нөөцийн дэд хэмжээг тогтоогоод тэргээ хичнээн аж ахуйныч үүдэг олох вэ гэдэг процесс чинь нэгдүгээр. А хоёрдугаар энгийн иргэн ахын зорилтоор бэлдэж болж байгаа. Ахын зорилтоор бэлдэх нь бол хуучин 25 кг байсан. За энэ жилийнх бол бид нар 50 кг зөвшөөрч өгч байгаа. А гэхдээ та тухайн байгаль хамгаалагч дээр очиж, сумынхаа байгаль хамгаалагч дээр очиод тодорхой мөнгө төлөл авчих. 1 кг нь 1000 төгрөг. А үйлдвэрлэлийн зорилтоо бол яг одооны явж байгаа төслөр бол 1400 орчим төгрөгтэй байна. А энэ мөнгө килограмм тутамдаа килограмм тутамдаа нэмэх ёстой гэж бид харж байгаа. Үйлдвэрлэлийн зорилтыг бол одоо байгаа нь бол ийм л байгаа юм байна. Одоо бол яг нэг иймэрхүү байдалтай явж байгаа гэж ойлгож байна гэсэн үг. Тэгэхээр үйлдвэрлэлийн зорилт бол ямаас зөвшөөрөл авна. А ахын зорилт бол тухайн суманд байгаа байгаль хамгаалагч нараас шууд авчих боломжтой л гэж ойлгож байна гэсэн үг. Ямар нэг бичгээр амжилттай шаардлагагүй. Аа. Ер нь энэ бэлтгэх хэмжээ хязгаарыг бас яг юун дээр тулгуурлаж тогтоож байна гэдэг бас асуулт гараад байгаа байхгүй юу. Тэгэхээр та мэдээж тухайн жилийн ургац ямар бас байгааг шалтгаална гэж хэлж байгаа шүү гэн. А ер нь бол нэг олон жилийн дунджаар одоо иргэн бол 50 кг байна гэдэг чинь яг тооцоо нь бол бас юун дээр үндэслэсэн гэсэн үү? Яг хуу энэ ч нүр юм шүү дээ. Нэг иргэний килограмм дээд хэмжээг нь зоож өгч байгаа ч гэсэн. А нөөц нь тусаа тогтоож байгаа шүү дээ. Жишээлх юм бол одоо юу гэдэг Архангай аймгийн Цэгэр сум байлаа гэхэд тэр хүн болгон 50 кг авна гэсэн үг шээ. Тэнд чинь тодорхой нөөцийн тогтоогоод хөлчихчихэж шээ. Тэр хувь хэмжээндээ л авна. А энэ дээр манай байгаль хамгаалагч нар хяналтаа тавих хэвээр. Экологийн цагдаа хяналтаа тавих хэвээр. Мэргэжлийн албаны байгууллага хяналтаа тавих хэвээр гэсэн. А энийг бид нар тогтолцооны үед хийх хэвээр. А түрүүн биэлсэн 20 бол маш амархан. Маш амархан. А гэхдээ бид нар өнөөдөр эдийн засгийг дэмжих, ард иргэдийнхээ амжиргааг дэмжих. Дээрээс нь нөгөө төрийн байгууллага өөр юм амар хялбар замыг сонгох нь өөрөө буруу гэж би өөрийнхөө бодлоо боддог. Төр иргэний төлөө байдаг болохоос биш. Иргэн төрийн төлөө байдаг. Тэгэхээр иргэдийнхээ айл болох сайн сайхан амьдрах тал дээр нь бид нэг талаа төрийн шийдвэр бодлого шийдвэрлэх хэрэгтэй. А нөгөө талаа бид төрийн байгууллага өөрсдийнхөө одоо тодорхой төсөөс салан аваад сууж байгаа юмс хяналтаа тавиад чангатуул байх хэрэгтэй. Та түрүү хугацаа ярьлаа 9 сарын 20-ны 2 сарын 1-ний хооронд яг одоо түүж бэлтгэж юм гэж. А
хуцаа сонгох тохиолдол байх уу? Магадгүй одоо байгалийн давч хүчин зүйлийн болоод ч юм уу тийм ээ ургац авч чадахгүй байх. Нөгөө одоо иргэдийн хүссэн ч юм уу эсвэл өвл төрлийн аргаар авж байгаа компаниуд бас тэрийг авч чадахгүй байх. Ямар тохиолдолд сунгана гэсэн одоо заалт байна. Яг тухайн одоо өвл төрлийн зорилттар гэж байгаа бол тухайн аж ахуйн гэж одоо зөвсөлт ирэх хэвээр. Аа тухайн хүсэлтийн үндслээр бид нар сунгах үндэслэл болж байгаа юу гэдгийг тогтооно. За ингээд сунгалт гэж болно. Аа гэхдээ хайлуулах сунгахгүй. Яагаад тэгэхээр энэ чинь өөрөө нөгөө байгалийнхаа эргэлт хүй зүү тогтлоор явж шүү дээ. Тэгэхээр байгалийн цаг хугацааг бид нар ухраах юм цосоох ойлголт байхгүй. Одоо 9 сарын 20-ноос ургах юм байна, болцсон гүйцэх юм байна. Та 10 сарын 1-ээс болцсон гүйцчихээч гэдэг одоо байгалаас гоох боломжгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр байгалийн цаг хугацааг бид нар байгалийнхаа цаг хугацаагаар л эдлэнэ. Өөр юм жаргах байхгүй. Тэгэхээр бидний хувьд бол аль болох сунгахгүй байх бодлогыг л байна. Аа сунгачаар нөгөө нэг эд хураашилтын үе үе байна. Хавар төмрийн асуудал хөрөндөг. За үүнээс улбаатай нөгөө нэг хитэн төрөг авч байгаа самарны хэмжээ биш. Хитэн 10 мянган гаагаар шатах ойн асуудал яригдана. Нөхөн төлбөрийн асуудал яригдана. Гал тавьсан этгээдэд хуулийн хариуцлагын асуудал яригдана. Гэдэг ч юм ингээд маш олон зүйл байна шүү дээ. Тэр үүн таны араас тэр хүний амьнас эрсдэг одоо бэртэж гэмцдэг асуудал бол маш анхаарал татсан эмзэглэмээр асуудал та. Тэгэхээр энэ дээр нөгөө одоо хувийн иргэн хүн одоо жишээлбэл самар авах гээд явж дээ штэ. Тэгэхэд ямар арга технологиор яаж одоо энийг авах ёстой юм гэдгийг зааж өгч зөвлөмж өгөх ч юм уу тийм ээ. Мэргэжлийн ийм чиглэл тусалцаа үзүүлэх ийм боломж байгаа юм. Тэгвэл одоо нөгөө л өөрсдийнхөө нөгөө нэг чадлын хэрэгэр гэдэг шиг ингээд нэг ийм механик аргаар авах гээд эргээд ирүүл мэдэт нь бас нөлөөлөж байгаа шүү. Тэгэхээр тэр байцаагчаас бидний хувьд бол та модонд ингэж авирна гэдгийг заахгүй шүү. Аа тийм үү? Та модыг гэмтээхгүй байх хориглолтуудыг л бид нар хийж өгнө. Та жишээлбэл мундаж болохгүй. Аа мундснаар мод өрөө гэмтэнэ гэдэг ч юм уу. Хориглолтуудыг хийж өгсөн. Аа бус нь жишээлбэл одоо зарим технологи, техник ашиглаад авна уу? Ямар боломжоор авна уу гэдэг өөр өөрсдийнхөө боломжоор авал явах. Аа бид нар бол анхааруулга мессеж гэдэг бол явуулаад эхэлчихсэн байна. Тэгээ самрыг хэрхэн түүхвэ гэдэг нэг арга зөвлөмж бас баймар юм шиг санагдаж авчлаа л даа энэ чинь. Тий хит өндөр хичнээн метр өндөр модонд яаж авирхын насан туршийн хүүхдийг авируулчдаг чи хөнгөн юм чи юу юм чи гэдэг. Гэхдээ одоо нөгөө хямлтын хажуугаар бас ийм асуудал шүү. Одоо энэ хүүхдийг тэдэн метрлээ тэгэж авируул гэдэг. Хямлтын гадуур бас тийм асуудал бол. Аа тэгэхээр бид нэр таны зүйлийг л ихсэ ойлгох хэрэгтэй. Аа. Хоригдсан нас бусдын зөвшөөрөлтөнө л гэж ойлгох. Тэгэхээр бид нар хоригдлын арга хэмжээ бол одоо хамгаалах хариултуудыг бол бид нар хийнэ. За тэгээ бусд нь бол авах арга нь жишээлбэл тэр дроноо нэсгээд авах технологио гаргаад ирвэл тэрүүгээр авна уу? Тэ? Одоо тэгээ тодорхой хэмжээнд аюулгүй байдлаа хангаад авирна уу? Тэгээ өөрсдийнх нь л асуудал болж байна шүү дээ. Зөв зөв. Нэг ясандаа хориглож байгаа залтын цаана таны хамгаалагдах зөвлөмж чинь давхар явж байгаа л гэж л ойлгомоор юм байна. Та энэ хоригдсан зүйлийг хийхгүй байвал та хамгаалагдана л гэсэн утгатай авах гэдэг шүү дээ, тэ? За түрүүн бас эдийн засгийн эргэлтэд оруулах асуудлыг ярьсан. Та тоо хэмжээч ярьлаа. Орон нутгийн төсөвт бас овоо 30 гаруй тэрбум төгрөг гэдэг бол баггүй тоо сонсож байна. Аа гадаадад экспортод гарахаар 111 тэрбум гэдэг бол бас баггүй тоо. Тэгэхээр энэ тоо нэмэгдүүлэх боломж энэ жилийн тухайд ер нь хэр байна? Ер нь бол энэ эдийн засгийн эргэлтэд оруулах гэдэг нь бол улсын төсөвтөөш тэр ард түмний амьдралд ч гэсэн бас нэмэртэй асуудал шүү дээ. Тэгэхээр энэ талаас нь та бас жоох мэдээлэл өгөх үү? Гэхдээ одоо бод тоо гэлж болно шүү дээ. Одоо энэ жишээлбэл 2015 онд гэхэд орон нутгийн төсөвт 3.8 тэрбум төгрөг орсон байна. Гэтэл 2016 онд 6.1 тэрбум төгрөг орсон байна. А 2017 онд 5.4, 2020 онд 12.1 тэрбум төгрөг, 2021 онд 3.9 тэрбум төгрөг орсон байна. Ян зэрэг үз. Тийм байна. Жишээлбэл хамгийн өндөр нь 2020 онд 12.1 тэрбум төгрөг орсон шүү дээ. Яа. Самар маш сайн урсан л байна. А нөгөө талдаа бид нар яагаад тэгвэл 21 онд багасч байгаа гэдэгт дүгнэлт хийсэн. Яагаад бараг 2.56 дахин багасва? Яагаад тэгвэл шалтгаан юу юм бэ те? Мод гэмтэх. Гэмтсэн модноос улбаатай нөгөө самар маань ахиж гачихгүй байхгүй. Энийгээ бид нар хийсэн бодох ёстой гэсэн. Одоо манайха яриад байгаа юм л. Гэхдээ тэгээ мундлаа гэд над модны чинь холцол хогч болох ш над мод ч үхгүй ш тэгээ. Гэхдээ тэгээ өөрөх нь гарлуу зөхөөд байвал тэгээ хүний бие организм ч гэсэн өвдөж байгаа өвчлсөн хэсэг рүү шахуугаал хамаг энерги зарцуулж байгаа шүү дээ. Тэгвэл нөгөө илүү өөрийнх нь зарцуулаад явах байсан энерги өөр юм зарцуулахдаар юу болох вэ гэдэг асуулт байхгүй. Яг адилхан. Мод чамтай, хүн чамтай. Тэгэх
Тэгэхээр бидний хувьд бол тогтмол үйж болно. Жишээлбэл 2022 оны 12 оны 1 дэх өдөр төрөг шиг байнга их хэж болно. Энэ өөрөө юу гэхээр стандарттай асуудал. Өөрөөр хэлбэл модоо хайрлаад хамгаалаад ахаад жишээлбэл хуш модоо их хэмжээгээр тариад нөөц нь ихсэж явах юм бол энэ хэмжээ бүрлэхсэн. А модоо хайрлахгүй огтлоо тариад ухлаад гинтээгээд ах юм бол энэ хэмжээ жилээс жил багасгаа сүлд манаа Монгол улс хуш модгүй а дээрэс нь бол самраа өөрсдөө импортоор авч идэг юм хэлбэрт орно гэсэн. Тэгэхээр барал орчин үйлчлэлийн яам та нар модоо хамгаалах хэрэгтэй гэж хэн болгоо хэлнэ. Тэр бүмэд үндэсний хөдөлгөөний хүрээнд та нар энийг хийх ёстой гэж ярина. Үнэн. А бид нар тэгтээ хоригсноороо модоо хамгаалж байгаа хэлбэр нөгөөдөлд бас биш ээ. Биш. Одоо би сая илэрс бүх сумдуудыг би зарлчлаа. Энэ сумдууд дээр хяналтаа тавина. Хамтарч ажиллана. А тэгээд тодорхой заасан нөөцийн хэмжээнд нь бидэнд самар түгэх процессын олборлолтын хэмжээг явуулна гэсэн. Ингээд бид нар хамтаар ажиллахад өнөөлөх хэрэгтэй. А өөрөөр бид нар жишээлэх юм бол нөгөө талд нь хош мод ойн сангаа нэмэгдүүлэх мод тайрахын процессыг зэрэгцүүлээд явуулчих. А цаашдаа бол ер нь зүгээр энэ бүгднээд солонгос ус гэдэг юм уу, Япон гэдэг юм уу, одоо Европ болгоны улсуудаас жишээ татаад аваад үцгэд ч гэсэн зөндөө олон сайхан сайхан жишгүүд бий. Тухайлх юм бол та хэрвээ хош модны самрыг авах гэж байгаа бол таны хийдэг үйл ажиллагаа чинь хош мод тарих ёстой. Тэгээд жишээлбэл 20 мод тариад намар авах хугацаа аваа гэдэг чинь. Одоо чинь тусгай хамгаалалттай газрууд хүртэл ингээд менежмент хэлбэр шилжчихэд байна шүү дээ. Та энэ газар дээр менежментийн хэлбэр дээр тусгай хамгаалалтын менежментийг хэрэгжүүл. Зэрлэг амтан тий? Одоо бусад амттай ингээд сайхан тийчээ өсөг үржүүл. А үр шимийн таны өрсөд хүрт. Яг энтэй адилхан технологи гэхгүй. Тэгэхээр байгууллагын ажилчлалын юм бол тэр нэг үндэсний хөдөлгөөний хүрээд модоо тарьж ургулах энэ үргийг хүлээж байгаа. А нөгөө талдаа хориглох гэхээс илүүтэй бид нар модоо гэмтэхгүй хамгаалж авч хамтарч ажиллах системийг сонгочихвол гэж ойлгож байна гэсэн үг. Экспортын асуудал дээр жоохон тодруулж өгөхгүй бол ерөнхийдөө самар ингээд бэлтгээд нөөц бий болоод ингээд эхлэнгүүт бүгднайд тарс руу гарах гэсэн ийм усууд ингээд нууцаар ингэж яж гинэ. 80,000 тонныг ингээд бүр одоо складд тураацсан байж гинэ гэдэг юм ингээд бөө одоо мэдээлэл яваад байдаг. Тэгээ энэ хууль ёсны юм хууль бус юм уу яац ийц ингээд ингээд асуудал гардаг. Нэгт хоёрт гэвэл би бас ковидын цар сахийн үеийн нөхцөл байдал бас ингээд харахан дуусчаагүй байгаа учраас экспортод гаргах асуудал ямар байдлаар яаж зохицуулахар энэ жил төлөвлөж өгнө гэдгийг л бас тодруулаад байна л да. Экспортыг хориглоогүй. Тэгэхээр гарах нэлдтэй л гэсэн үг. А хотооны байгаа бидэрт байгаа тоогоор бол яг одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр 1.5 жилийн самрын нөөц хадгаластай байна. Аа. Аль хэзээний бэлтдсэн экспортын гарах гэж бэлтдсэн. Энэ самар гарах хэвээр. Гарч ах хэвээр. Тэгжээш Монгол улсад нөгөө бидний хүсэж байгаа долларч очих боломж ч үүрдэж байна. Тэгжээч нөгөө аж ахуйн нэгжүүдийг дэмжих процесс, тэгжээч эдийн засгийн эрэлтийг дэмжих процесс явчих. А энэ жилийн бэлтгэж байгааг бид нар түр хэлсэн шүү дээ, хориглохгүй гадагшаа гартгараа гарна. А гэхдээ бид нар хяналтаа маш сайн тавина. Тэгэхээр энийг маш амархан байдлаар ингээл ойлгож чарах гэдэг юм. Экспортод гаргах энэ одоо эрх бүхий зөвшөөрөл авах энэ процесс одоо тухайн аж ахуйн нэгжлэр ч юм уу шинчилж бас шалгуурууд нь өөрчлөгдсөн итер зүйлүүд байгаа юу? Дүрм журмд орсон өөрчлөлтүүд байна уу? Аж ахуйн нэгжүүдтэй бид нар гэрээ байгуулдаг. Тухайн гэрээг бол бид нар хариуцсан төвчин дээр илүү чангаруулж өгч байгаа. За одоо жишээлбэл тэр бүмэд үндэсний хөдөлгөөний үрэнд бид нар тухайн одоо авдаг аж ахуйн нэгжүүд шүү дээ. Ер нь тэр аж ахуйн нэгжүүд ингээд он ондоор нарахаа тэгэнд нэг юм огцом солигдоод байдаг юм гайгүй юм биш. Тэгэхээр бид нар тэр аж ахуйн нэгжүүдтэй юу ярьж байгаа гэхээр та нар одоо тэр бүмэд үндэсний хөдөлгөөний үрэнд хош модоо тарих процессыг хийе. Газар олголтын байгууллагын аж ахуйн нэгжүүдтэй хийж үгүй. Ахаад бодлогоор дэмжээ. Тэ? А та нар энийгээ тариад ингэж яв гэдэг. Энэ системийг бид нар өнөөдөр яриад хийгээд явчихаг. Бүр хийгээд явчихаг. Тэгэхээр аж ахуйн нэгжүүдтэйгээ бидний хамтын ажиллагаа юу орж байгаа гэхээр мод тарих систем нэгтэлтэй эхэлцээ явж байгаа гэсэн үг. Яг хүмүүс дээр суурьшлын бүсэд тарихгүй учраас хүмүүс гоё одоо тэр бомод үндэсний хөдөлгөөний нэр танах модоо хаан тариад байгаа. Тэгээ тэр уулын тарьцсан одоо чи бид нар яаж мэдгийл хэл яриад байгаа тохиолдол бий л гэдэг. Нэгэн тал хуш модноос самрыг аваад олохыг хүртэж байгаа бол та бүхэн хуш модоо тариа гэдэг энэ систем бол Монгол улсад нэгэнт хэрэгжээд эхэлчихсэн явж байгаа л гэж ойлгож байна гэсэн үг. Зөвшөөрлийн тухай хуулийг 22 оны 6 сарын 7-нд ингээд бас шинчлэн баталсан. Тэгэхээр
23 оны 1 сараас хэрэгжих юм байлээ. Гэтэл энэ нөгөө самар одоо олборлох үйл ажиллагаа чи 2 сарын нэг үүрчл үргэлжлэнэ шүү дээ. Тэгэхээр энэ хуулиараа бас оруулж өгсөн шинжилүүд нь юу яах вэ? Дээр нь би бас хууль эрхцэн хүрээнд магадгүй одоо та түрүүнээс хойш одоо хориглох зүйлийг нь бид нар сайн тавиад хяналтаа сайн тавина л гэдэг. Тэгвэл одоо хуулийн хариуцлага алдсан гэдэг юм уу? Эсвэл одоо хууль анилтын гадуур хууль зөрчсөн арга юм явуутвал одоо ер нь хариуцлагын механизм хуулиндаа хэр сууж өгсөн бэ гэдэг дээр бас мэдээлэл өг. Тэгтэй. Тийм. Яг нь ер нь бол та бас түрүүн асууж ирсэн. Би нэгтгэл хариулчих гэж бодож байна. Аа одоо тухайн самрыг нөөцсөн байгаа үйлдвэр гэдэг юм аж ахуй гэж байлаа гэхэд та нар яах вэ гэсэн штэ. Одоо саяны та бол хуулийн хариуцлага буюу хяналтын тогтолцоод болоод асууж штэ. Тэгэхээр хяналтын тогтолцоог за нэгд хөдрийн засгийн газрын хурлын дараа засгийн газрын эрхлэх газрын дараа Монгол Улсын сайд амар ажиллагаа бол мэдээлчихсэн. За өнөөдөр мэрэгжлийн хяналтын байгууллагын хяналтуудыг бол тухайн салбарууд руу шилжүүлнэ гэдэг зарчлаа штэ. За тэгвэл байгаль орчин хэлжүүлэлтийн яам дээр ямар хяналт ирэх вэ? Одоо бид нар ямар байдалтай байгаа вэ? Одоо байгаль орчин хэлжүүлэлтийн яам бол очоод тэр үйлдвэрийг шалгаад лацдах хэрэггүй байна. Тэр хууль ажиллагааг зогсоох хэрэггүй. Зогсоох хэрэг нь хаана байдаг вэ гэхээр мэрэгжлийн хяналтын байгууллагад. А хууль бус үйлдэлтэй тэмцэх хэрэг нь экологийн цагдаа албадаар байна. Экологийн цагдаа албадаар. Тэгэхээр бидний хувьд өнөөдөр юу хийж чадж байгаа нэхэр нөгөө шүлгүү арслан гэдэг шиг байдалтай байж байгаа гэсэн. Нэгэн доо зөвшөөрөл өгөөд л байж байгаа хэлбэр. Хамтын ажиллагаан дээр баг байгуулж ийж ажиллах гэсэн. За энэ мэрэгжлийн хяналтын тодорхой хэмжээний ирэх үүрэг шилжээд аваад ирэх юм бол 23 оны 1-р сарын 1-нд шилжээд аваад ирэх юм бол байгаль орчин хэлжүүлэлтийн яам бүх хяналтыг авч эхэлнэ. Бүх боломж нь одоо хяналтын тогтолцоонд бүртнэ гэсэн. Нэг талдаа. А нөгөө талдаа хариуцлагын арга хэмжээнүүдийг одоо бид нар жишээлбэл шууд бүрэн авах, бүрэн эрхэмдэлтэй болно гэсэн. Өнөөдөр Хөвөө Батартай чи нөгөө наа самарнуудын чинь түгээ дууслаа. Чи баахан хууль ус моднууд өглөө өөрөөр орч идэв арга хэмжээ аваач гэдэг ингээд ойлгоод байгаа. Хилээд байгаа. Энэ боломжууд чинь тэр үед бид нар бүрдүүлчих боломжтой болчихно л гэсэн. Тахгүй. А нөгөө талдаа зөвшөөрлийн тухай хууль бол зөвшөөрлийн тухай хууль тусгагдсан энэ зөвшөөрлүүд дээр л үйлчилчих. Бусад нь хориглоо гэсэн. Бусны хориглоог хэлбэрлэг очиж. Тэгэхээр бидний хувьд өнөөдөр юу хийх ёстой вэ гэхээр эрхцүү харилцан дээр яг өнөөдөр эрхцүү харилцан дээр ямар байдалтай байгаа вэ гэхээр эргүү харилцаг гэхээс илүүтэй зөрчлийн хуулиар зөвшөөрлөж байгаа харилцаа байна. Зөрчлийн тухай хуулийн 7-гийн 9 гэдэг зүйл гэдэг. Яг дандраг бол тэнд бол одоо иргэний 300 мянга аж ахуй нэгжийн 3 сая төгрөгөөр торгох юм л залттай. Тэгэхээр эрхцүү хүрээнд бид нар жишээлбэл хууль бус үйлдэл гаргасан этгээдийн хөрөн одоо тухайн автоврын хэрэгслэгч юм уу? Улсын боломж боломжтой юу байлаа гэдэг юм бас ч. Яг өнөөдрийн нөхцөл байдал дээр бол боломжгүй. Өнөөдөртөө боломжгүй. Одоо сая өнгөрсөн 7 хоногт бид нар Богтхан болон нэлийн дахан цас газар дээр хяналт үйл ажиллагааг явуулсан. За эндээс бол нийтдээ нэг 5 орчим тонн саврыг бол бид нар хураач. За сая яагаад бид нар хурааж ийн гэхээр 9 сарын 20 болог байна. Зөвшөөрөлт хэмжээ нь уулзаа болоог өглөөг байна. Тэгэхээр та бол хууль бус үйлдэл хийж л гэсэн үг. За тэр самранд явж байгаа хүмүүс бол дандаа ядуу амьдрах эрхэнд явж байгаа хүмүүс биш. 200-тай, ландтай, портертай тий. Өөр амьдрал тогтцоо. Тодорхой хэмжээнд хөнгөчсөн хүмүүс явж байгаа шүү дээ. А нөгөө талдаа яг хүмүүс мэдээж жишээлбэл уул руу гарч байгаа өдөр тутамдаа нэг өдөртөө 150-200 мянган төгрөгийн одоо хөлс өгөөд уул руу гарч байгаа хүмүүс. Энэ ажилд гараад одоо моднос өнөө төгчвөл тав өөрөө хариуцлага хүлээх гэсэн үг. Тухайн компаниуд. Бид нар тэгэхээр аж ахуй нэгжүүдийг ярьж байгаа хэрэг хүний амь насаар битэд тоглоорой. Танаа аж ахуй нэгж зөвшөөрөл авсан бол аж ахуй нэгж чинь өөрийнхөө албан хаагчд буюу одоо жишээ нийгмийн даатгалын төлөөд бид юм уу эсвэл тодорхой хугацаанд нь гэрээлэд бид юм уу. Эргээд тухайн хүний амьнаас үлдчихэж байгаа ар гэрийнхэн дээр нүртэл хариуцлага хүлээх систем төр аж ахуй нэгжтэй байх хэрэгтэй. Байх хэрэгтэй. Тийм чадвартай гэнэ. А тэрнээс биш бид нар өдрийн 150 мянган цасыг өгсөн юм чинь тэр хүн өхнөө байна уу? Тэр биднэрт хамаагүй гэдэг юм хариуцлах хүндэл үүсэхгүй гэсэн. Тэгэх гих мэтлэнээр асуултаад юм хариуцлагын тогтолцоотой холбоотой асуултуудыг бид нар хөндөө дөндөөд ингээд эхнээс нь дуудаад хариуцлагын гэргийг шинжилээд ингээд зохион байгуулалтуудыг бид нар хийгээ явчих. Зөрчлийн тухай хууль, эрүүгийн тухай хуульд илүү орж ирнэ. Зөрчлийн тухай хуулийн зөвөр би саяйлсан дээр буруу санаагүй бол 7-гийн 9-р зүйл дээр хамаардаг залт. За. Эргэн 300 мянга аж ахуйг буруу сайлд оруулалт.
За би нэгэнт одоо байгаль орчин аялал жуулчлалын сайдыг бас нэвтрүүлэхдээ урьж ирүүлсэн юм чинь одоо хош модны тухай энэ эргэцэн орчин яа хэрхэн одоо бэлтэх үүдэр гэдэг дээр бол хангалттай мэдээлэл өглөө гэж бодож байна. А байгаль хамгааллын салбар гэдэг бол мэдээж амьд амьтны тухайн хүн төрөлхтөө өөрөө хэрхэн байгальтайгаа зохицон амьдрах тухай тэтгэлийн юм асуудал байдаг учраас энэ салбар бол маш эмзэг бөгөөд маш одоо хайрлаж явах салбар гэж ойлгоод байна л та. Тэгэхээр байгаль хамгааллыг өөрийг нь даатгалд хамруулсан юм бас ажлыг хийсэн. Тэгэхээр чухамдаа энэ байгаль хамгааллыг даатгалд хамруулна гэхээр юу хэлээд байгаа яа гэдгийг яаж хамруулхын тийм иргэн хүн яаж оролцох ёстой юм ч гэдэг юм уу. Энэ тал дээр та бас мэдээлэл. Байгаль хамгаалагч асуудал л да. Байгаль хамгаалагч бол одоо манай усны салбарт ажиллаж байгаа. Өмнө нь бол даатгалгүй байсан юм билээ шүү дээ. За энийг бол бид нар энэ жил бол ингээд гинтийн ослын даатгалд хамруулчих. А олон улсын байгууллагатай хамтраад олон улсын байгууллага маань бас өөрсдөө өсөл тавиад за одоо нэг юм манай байгууллагын хэрэг бас санал дуртад хэрэггүй ээ. Бид нар бол ингээд танай байгууллагаас тавьсан хүсэлтийг үнэлээд байгаль хамгаалагч нар усны савгацрыг чинь одоо 1200 орчим хүн баг. Энэ хүмүүсийг бид бүгдийг гинтээ усны хамгаалалт хэмжээнд хамруулъя гэдэг. Энэ шийдвэр бидэрт бол эцэлж өгсөн. За энэ дээр бол жишээлбэл миний хэлэх гээд байгаа зүйл юу гэхээр за байгаль хамгаалагч нар 365 хоногийн баг 280 хоногийн хөдөөр явдаг. За үйл гээд ингэх юм бол өндөр уулах газрууд орч хийх юм бол нөгөө амьдтаа одоо өвсд чийл хөргөх тэ эргэх хяналтаа хийх маш олон агуулгаар байнгын ууланд явчих. Нөгөө булгаа халтаргаа уулнаас унах, бэрдэх, амнасаа алдах ийм тохиолдлууд гарч. Тэгээ энэ дэр төр байгаа бол төр иргэнийхээ амнасыг даатгадаг л байх хэвээр. Хариуцдаг л байх хэвээр. Энэ систем дээр бид нар бас энэ багцтай ажилчлалын хамнаас бол гинтийн ослын даатгалын энэ системийг оруулж явуулж байгаа. Нөгөө талдаа бид нар жишээлэх юм бол бас л одоо байгаль ажилчлалын яам маань салбарын хэмжээнд хийж байгаа томоохон ажлуудын нэг за үйл болохоор тодорхой хэмжээнд байгаль зарим байгаль хамгаалагч нарын манад бол харьцан ажил бас ингээд гайг болตก. За энэ үед нь бид нар яах вэ? Одоо бүгд нэг бас солонгос ус байд юм уу? Япон ус байд юм уу те? Бид нар тодорхой 3 сарын хугацаатай туршлага судлах сургаж мэрэгшүүлэх тодорхой ажлын байраар бас бүгдэн тусламж суулсан Японд 3 сарын хугацаанд яг өөрийнх нь мэрэгчлээ хангах энэ ажлуудыг бид одоо эхлүүлэх гэж байна. Манай байгаль хамгаалагч нарын цалин яг нэг үгэлхэд сарта авдаг цалин 430,000 цаслаа авчих. Гэхдээ бид төрүүлээ шүү дээ. Нэг өдөр модонд самарч явж байгаа нэг хүний өдрийн цалин 150,000 төгрөг. 3 өдрийнхөө цалин 450,000 төгрөгийг аваад нэг байгаль хамгаалагчийн сарын цалин авчиж. Манай байгаль хамгаалагч нар бол явган унаагүй тий одоо ингээд өдөр шөнөгөө тий одоо тэгээд дөрөв биелсэн шүү 200-тай одоо патролтай, портертай, за хутгатай, буутай ингээд яг нэг үүсэл яг хой дотор бол тэгээд сайхан шурмынгоос гарсан юм дээр гисэн юм рекрутедээс нь ахуулаад ингээд зөндөө олон хүмүүс явчих. Энд яг хой дотор бол ингээд амар олон бас сүрдмээр хэцүү хэцүү юм процессыг өрнөдөг. Энийн болгон дээр байгаль хамгаалагч нар очиж. Тэгээ бид нар энэ хүмүүсийнхаа аюулгүй байдлыг хангах, орлоготой байлгах, ахаад эргээд нөгөө нэг туршлага солилцох, гадаад улсад очиж бас нэг одоо манай чиглэлийн үйл ажиллагаа тэр оронд яаж явж байгаа гэдэг энэ процесс дээр ажиллах гэж байна. Ийм чиглэлийн үйл ажиллагаа гэдэг бол бид нар нэгэн төлхөө явуулахар ажиллаж байгаа. Байгаль экологт мэдээж хамгийн их сүргээр нөлөө үзүүлдэг асуудал бол хүний одоо үйл ажиллагаанд одоо хүний оролцоотойгоор бохирлогдох асуудал байдаг тийм. Тэгэхээр би бас санаж байна бодлогоор 21 аймагт одоо нуур гол цөөрмүүдийг ингээд их цэвэрлэгээнд хамруулах ажил хийдэг бас чухамжсэн. Энэ ажлын үрэнд бас мэдээж одоо тэр ширгэсэн байсан болог шанд эргээ сэргэгч байдаг юм. Энэ сайхан юм би босон байх гэж бодож байна. Энийг бүр ингээд нэг жил болгон хийдэг тогтмолжуулах боломж юу нэр байна. Жилдээ нэг дунджаар 2400 орчим гол мөрөн нүүр цөөрөн ширгэж байгаа. Буцаад сэргэж байгаа нэг 1600-700. Тэгэхээр бид нэг жил тутам маш хэмжээний усаа алдаж байна л гэсэн үг. Нэг. Монгол улсын газар нутгаар байгаа жишээлбэл ус гэх юм бол гадаргын ус нь 98%, газрын гүн ус нь 2% хангадаг. 98%-ийн гадаргын усны маань 60% нь гадагшаа урсаад овчдаг. За одоо тэгэхээр бид нар усан дээр жишээлэх юм бол тухайн 60% усаад гадагшаа гарч байгаа усыг яаж Монгол усад байхад нь уртсан тулуулах вэ гэдгийг бодох хэрэгтэй. За энэ бол манай бидний засгийн газар дээр авж байгаа хөдөлмөр төсөл юу? Нөгөө орхон анги хэрлэн тооны төсөл, хавхгүй.
ангиснаар бид нэр тухайн газар орон нутгад ажиллаж амьдарч байгаа иргэд, малчид, мал, тэ, амтан бүгдийн усаа ундаалах, иргэд нөгөө бэлчээрийн дөрөө талаас сэргийлэх ажиллагаанууд энэ дээр хийх боломжтой болж эхэлж байгаа гэсэн. Нэг талтай. Аа, нөгөө талтай бидний хувьд бол жишээлбэл устай холбоо бүхий асуудлуудыг шийдвэрлэх маш олон зүйл бий. Сайд нь таны хэлдэг хогны асуудал. За энэ жил бол бид нар ингээд сая Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрсгийн санаачлал бол хөсгөл нүрэг байнгын хамгаалтанд нэгдүгээр тавчлаа. Байнгын ажлын хэсэгтээ болгочлаа. Одоо ЮНЕСКО бүртгээд авсан гэдэг бол байнгын хамгаалт руу шилжиж байгаа гэсэн үг байна. Тэгэхээр бид нар нийтд нь ингээд 7 хоногийн аян өрнүүлээд бүгдийн одоо үрсө хүний хөл хурж болхол гар хүрэх бүхэл газарт хүргүүлээ шүү дээ. Өнөөдөр ихэд бүх нөхөн байдлуудыг бид нар ингээд буулуулж хэвчээ явж байгаа. Жийл юм л. А бусад гол нүднүүдэд яах вэ? Дэлгэр мөн шишгтээ би сая очичод ирлээ. Голын хажууд карьер хийгээд ухчихад ягаад дэлгэр мөн шишгтний сав газрын захиргааныхаа ажиллахгүй. Газар тухайн сав газрын дарагыг бид нар шууд ажилласан чөлөөлж байгаа. Тухайлах юм бол нэг талтай. А нөгөө талтай бид нар хогийн төвч. А байгаль орчны ажил гэдэг бол одоо яг нэг намруулах нэг утаа гаралгүй юм болдог шүү дээ. Утаа гэдэг бол ямар төрш төлн тэрнээс улбатай гарч байгаа утаа. Энэ бол бидний их ажиллахээс илүүтэй эрчим хүчний юм нэ. Эрчим хүчний салбарын их ажиллахгүй. А хог гэдэг бол байгаль орчны салбарын үндсэн хийх ёстой ажлууд юм. Бас нэг нь энэ мөн. Энэ мөн. Тэгэхээр бид нар бүх гол мөрнүүдэд Монгол орнд байгаа бүх гол мөрнүүдийг хогноос салгаж хяргас нуурыг бид нар зэрэглээд одоо явж гээ. Уус нуурыг зэрэглээд явж гээ. Бойр нуурыг зэрэглээд явж гээ. Тэ? Орхон голыг зэрэглээд явж гээ. Ингээд бүгдийн уус орон даяар бид нар хөдлөн болж байгаа. Ягд одоо бид нар хийж байгаа гэхээр бид нар 10 сарын 15-нд бүгдийг зэрэглүүлнэ. За ингээд өвөл болоод хөлдөөд за хавар болоход хавар болохын өмнө гисхээс өмнө бид нар дахиад зэрэглэв. Бид нар Хөсгөл аймгийн Эрдэнэ болгон сумын нутагт байсан өнөөдөр хүртэл байсан хур хогийн цэгийг энэ жил хавар эхлүүлээд сая дуусгаж амжлаа шүү дээ. Гол хавар болоод гисэх тусам тэнд байсан хог бүгдээрээ голор дамж цааш өсдөг. Энэ байдал одоо жишээлбэл халагцсан гэж ойлгож байна. Баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөлд би бас нэг асуудал хөндөе гэж бодож байна л да. Мэдээж уул уурхайн асуудал бол шууд байгаль орчны яамд тариалахгүй ч гэсэн байгалийнхтэй холбоотой асуудал тэрийг одоо байгальд үзүүлэх сөрөг нөлөөлөл нь шууд одоо танаатай хамаатай асуудал учраас энэ одоо уул уурхайгаас үүдэлтэй байгалийнхтой үзүүлж байгаа сөрөг нөлөөллийг бууруулах тал дээр одоо олон нийт бол маш их одоо сүрэг юутай байдаг тий одоо хамгаалаач байгалаа хамгаалаач ард туман амьдрах газар болоо. Тэгэхээр энэ дээр ер нь ямар бодлого байна? Харилцагтай уулуурхай дэмжинэ. Харилцахгүй уулуурхай бид нар дэмжихгүй. Жишээлх юм бол байгаль орчны бохирдуулсан хор өнөөл ихтэй одоо ус бохирдуулсан ийм уулуурхай чиглэлийн үлээс огт бид нар огт дэмжихгүй. Энийг бид албаас хэлье. Тийм ч учраас бид нар өнөөдөр туулгал байна. За нийтээ 5 аймгийн 37 сумын хүн малын талж байгаа юм том гол. Нийслэл төрч хэвтэй байна тий. Бүрэн хангай. Заамар. За сүулдэ бид нар сэлэнгэрүү гэдэг нэг зүйлд гарч. Энэ болгоныг бид нар яагаад ингээд хяналтын үйл ажиллагаа нь явуулаад байна гэхээр хариуцлагатай ажиллаж гинүү хариуцлахгүй ажиллаж гинүү. Та нар байглаас авахыг авч байгаа бол нөхөс сэргээтэй хий. Өнөөдөр бид нар 437 эзэн холбогдөгчтэй нөхөн сэргээлттэй холбоо бүхий одоо иргэн аж ахуйн нэгжлэгчид дээр ингээд хэрэг үс явчих. Эхнээс нь ингээд явчих гэсэн үг. Бүр угшлаар нарч хийчих. Та 2000 оны ихэр байсан ч хамаагүй бид нар таныг олж авчирад тэр газар дээрх нөхөн сэргээлтийг хийлгэнэ. А үгүй болвол та дахиж хийжээч уулуурхан салбарт байгаль орчны салбарт хөл тавих боломжгүй болох. А та нөхөн сэргэлтээ хий. Нөгөө алтын амтраа алтын аваад амтрын аяны гэдэг шиг байж болохгүй. Энд дэр ажиллаж. За манайхаа одоо тэгэл хэлвэл нөгөө нэг та гэдэг альбитро чайна явсан гүйлгэн те. Тамсаг явсан гүй. За одоо ингээ орхон голчин ингэчлээ гэл ингээл маш олон юмдыг яриад талаа. Бид нар л ажиллаж байгаа. Ажиллаж байгаа. Лабораторийн судалгаа шинжилгээнүүд нь гарч байгаа. Тодорхой шаардлагуудыг хөргүүлэх хэрэгэлдэж байгаа. Ингээд бид нар яг цагаараа шат чатанда харилцан хамгаалах тал дээр бид нар хийж байгаа. А энэ дээр нэг зүйл бий. Миний төрөний хэлдэг. Хяналтын тогтолцооны асуудал.
За 23 оны 1 сарын 1-ээс хойш одоо жишээ нь амраслан сайдын хэлснээр бүх юм шилжээд зохицуулт хийгдчих юм бол тэр үеэс хойш би жишээлэх юм бол өвлөөс бодохгүй нь шүү дээ. Бүх экологийн харилцааны хяналтаа яриад бүх мөрчлийн хяналтаа гэж ойлгохгүй. За. Өөртөө хяналтаа тавиад явна гэсэн үг. Тийм байна. За баярлалаа. Бидний хөрөлгөө хүлээ авч өнөөдөр бас цаг үеийн бодлол нэвтрүүлгийн зочны амарч цаг үеийн асуудлаар мэдээлэл өглөө таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт байгаль орчны ажилчлалын сайд Батэрдэн оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа үзэгчдээ.